Чамаг байхгүй бол унта чамрах надад хийцүү. Лөө бичгэл юм болоо нөтигээ хийцүү. Өрөшн хоор охны тохгүй нө хизээс ихгүй. Хан амт шүдэ чамаг хизээш гээх. Над руу залхан чиний найзууд өнөө уцаахгүй. Чиний төлөө өнөө түүний хизээч унахгүй. Гэлж урагшаа дайрн өнөө хизээ цогсож чадахгүй. Чиний хувцыг тайллаа нэг гэрэл хизээч унахгүй. Над руу залхан чиний найзууд өнөө уцаахгүй. Чиний л хайжууд өвөл сэтгэл санаа. Чамаас өөр охны хайжууд өвөл юу нэ Би чам руу Оройдоо би чам руу чадан дондор чамтай эсэ Маргааш тана барни гадаа ганцаараа би хүлээн зүгсэн Сараа ауха надаас асуан чи бид хоёрыг ихрүүдээ гэж Яхад гэвэл гангай энцөр байдлаараа хоёулаа жил Чамаг байхгүй бол унтаж амрах надад хийцүү. Лөө болчихл юм болоо нөтигээ хийцгүй. Өрөшн хоор охны тохгүй нө хизээс ихгүй. Хан амт шүдэ чамаг хизээш гээх. Над руу залхан чиний найзууд өнөө уцаахгүй. Чиний төлөө өнөө түүний хизээч унахгүй. Гэлж урагшаа дайрн өнөө хизээ цогсож чадахгүй. Чиний хувцыг тайллаа нэг гэрэл хизээч унахгүй. Өнөөдөр чиний төлөө оройгоорна. Би чамаас өөр хүнийг өрхөд юмна. Би чамайг дахиад даруулж чадахгүй нэ. Тийм болохоор одоо чиний хажууд байна. Үргэлж чамд өглөөрөө насаар илжилж өчтрөөс би үгээ цэжлэн учрах үедээ би хэцэн гэж болын үгэс миний цэжин хэцэг их мэн надаас асуун чамайг манай бирүүдээ гэж яхаад гэвэл